Тэгэхээр энэ аппарат маань болохоор хоёр үүрэгтэй. Нэг нь болохоор энэ яг энэ шүдний мэдрэл маань хэдийн хэмжээнд өвччээд байгаа юм бэ? Энэ өрөвсцэн байгаа мó өрөвсөөгүй байгаа мó? Энэ шүд цоорлон гүн болоод заавч гэж сүвгийн эмчилгээ хийх шаардлагатай байна уугүй юу гэдэг бас онцлоод өгчтэй. Тэгэхээр бид нар одоо за энэ сүвгийн эмчилгээ хийх шаардлагатай гэж хийх шаардлагагүй шүдийг бас үрээлтээ сүвгийн мэдрэлийн аваад тэр шүдийг анигүй болгоод байхгүй. Тэгээ яг баталгаатай онцлоны үндсэн дээр энийг бас хэрэглэх боломжтой. За дээрэс нь нөгөө талаараа сүвгийн гүн хэмждэг те сүвгийн гүн хэмждэг бас боломжтой. Ийм гоё аппарат байгаа. За энэ бас онцлогооны маань бас нэг бахархал байгаа. За түрүү хэлсэн бид нар мэдээ алдвал заавал хийжэд шүдний сувгийн эмчилгээнд орно тий. Зарим хүмүүс болохоор за мэдрэл нь өгчсөн юм чи энийг яахын тариа ийхгүй шууд хийчихээд нөгөө хүнээ зүү оруулах тоолгонд өвдгөөд ид. За энэ шүдний сувгийн эмчил сувг өргөсөн байна гэдэг чинь маш их бактери, нянгууд тэр түүши яс болон шүдний сурвалжийн орой дээр бол үрчсэн ингээ байж идэм юм тий. Тэр энэ цоорлын хүндрэл болоод ингээ зөөл зүрхсээ доош явж гин. Тэгэхээр тэр эмчилгээг хийхдээ бид нар бол зайлшгүй одоо шүснээс тусгаарлж өгдөг шүдээ. Маш их ариун нөхцөлд хийжээж энэ сувгийн эмчилгээний үр дүнгийн баталгаа болдог байгаа. За мэдээж рентген зургийн онцлогоо хийх хэрэгтэй. Сувгийн одоо уртыг хэмждэг байх хэрэгтэй. Саяхан багчаар хэмжиж байгаа гэсэн үг тийм. Тэгээд сувгийн эмчилгээ хийсний дараа шүдний маань одоо амьд биш болчихж байгаа учраас бид нар яах ёстой вэ гэхээр заавал шаазан бүрээс ч юм уу те нэг бүрээсээр хамгаалж өгснөр энэ шүд урт удаан настай байна гэсэн юм баталгаатай байдаг. За тэгэхээр түрүү хэлсэн бид нар маш их ариун нөхцөлд шүдний сувгийн эмчилгээг явуулж явах ёстой. За тэгэл үйлчлүүлэгч байгаа гадуур хувцсыг одоо тэр зориултын халаа дээр бүрж бүтээж хамгаалахаас гадна энэ рабер дамыг бол хэрэглэх ёстой. Рабер дамыг яагаад хэрэглэж байгаа юм бэ гэхээр рабер дамын суулгачлан крамп байна энэ баригч нь. Тэр энийг хүний шүдэндээ хийж өгнө. А барьда. Нэрцэнэ барьчих. За ингэж суулгаж өгснээр нэгдүгээр аман дотор байгаа бактерид орчингоос бол хамгаална тий нөгөө шүдээ. За тий энэ крампа энэ рабер дам энэ латекс байгаа бас латекс таршилтаа юм бэ латекс гүч байдیں۔ Тэр энийгээ бид нар энэ яг эмчилгээ хийх гэж байгаа шүдрүүгээ суулгаж өгнө. Ингээд суулгаад энэ чи зориултын фрейм буюу юм төмөр рамаар ингэ тогтоод өгчтэй. Ингэснээр яад бид нар энэ айгүй шох үзүүртэй багжуудаар ажилддаг л да. Нөгөө сувгаргуу орохын тулд түрүүн кинонд гарсан тий. Ийм багжуудаар ажилддаг. Тэгэхээр энэ багж хүний ам руу орж дараа нь энэ эд эрэхтэн системийн гимтээхээс бол хамгаалдаг. Хамгаалт болно. Дээрээс нь янз бүрийн нөгөө уусмлуудыг хэрглэжээч. Тэр дээр одоо үүссэн байгаа үрсэл үүсгэгч бактери, нянгуудыг арилгадаг, баталгаатай арилгадаг учраас дараа нь шүд сувгийн эмчилгээ хийлгчээгээд өвдөд байхааргүй хийхинт бол бид нэг маш олон төрлийн уусмал химийн бодисууд тэр химийн болон механик цэвэрлэгийг маш сайн хийж өгдөг. За энэ дээр бас нэг дэвшилтэт юм манайх хэрэгжилж байгаа. Ультрадент гэд компани Америкийн одоо яг гарны хөдөлгөөнөөр иргдэг 30 градусаар нааш цаашаа иргдэг. А бидний нөгөө олон цагаар энийг ингэ шүдний сувгийг энэ маш их нарийн дали тахир гэсэн шүдний сувгууд байгаа шүү дээ. Тэрийг ингэж хэлбэржүүлэхэд энэ чинь одоо цагийг айгүй хэмнсэн үйлчлүүлэгчийн тав тухыг бодсон ийм арга байгаа. Тэр энэ бол ингэ зориултын юугаараа ингэ бид нар яг хэмцсэн юугаараа уртаараа энэ шүднийхаа юг өргөсгөд шүдний маань сувг бол зөвхөн яг энэ бүрийн хий дугуй байдгүй юм байна. Тийм ингэ янз бүр байгаа шүү. Янз бүрийн конус хэлбэртэй, эльф хэлбэртэй, эс хэлбэртэй хүртэл байдаг. Тэр тахирлуу бол бид нэр зөвхөн бүрийн хилэд бол хэлбэрчдэг учраас тэр нарийн хэсэгт бактери үлддэг. Тэгээ энэ аппарат маань бол зориулт яг тэр анатомийн хэлбрээр хэлбэржүүлэх хэрэг ач холбогдолтой. Тэгэхээр энэ манах яг Америкийн юм системийг эмлэгтэй нэвтрүүлээд одоо удаж байна. Энийг л хэрглэж байгаа. За тэгээ энэ юутай ач холбогдолтой юм бэ гэхээр энэ одоо хэдэн зургийг харъя гэж бодчих. Энэ их сонирхолтой бүгэд аимшигтай зураг байгаа. За энэ ингээд нянгууд хөдлөж байна те маш их ихтэй хөдлөж байна. Энэ яг нөгөө сувгийн маань оройд түүши ясны хэсэгт байгаа амьд нөгөө нянгууд ч юм аа. Шүд өвдлөө гэж зөвхөн сувлжийн сувг дотроо байдгүй юм байна. Тэр нь түүши ясныхаа дотор ингээд ийм их бактери байж байгаа те. Тэгэхээр бид нар энэ сувгийг яг сайн найдвартай химийн болон механик аргаар хэлбэржүүлээд тэрийг найдвартай аргаар дүүргээд битүүлээд энийг ингэж гарцгүй болгож өгөхгүй бол эн чинь ингээд үргэлжлээд шүд өвдөд байх тохиол байд юм байна л да. Тэгэхээр сувгийн эмчил бол маш их хэцүү. Айгүй хэцүү. Тийм манайх бол яг 2 цаг нэг удаагийн эрэлтээр өвдөлтгүйгээр хийх, богино эрэлтээр хийх ийм арга техникийг хэрэглэж байгаа тийм.
Бидний шүдэн дотор энэ тэгтээ одоо зөвхөн цоорлын цаан ч гэсэн бас ийм нэгэл байна гэсэн үг үстэй тий. Тэгэхээр манад бол ийм зураг байдгүй байхгүй яг гэвэл шүдний яг цоорлын эдээс авсан зургууд байдیں۔ А яг сурулж доторхыг бас сурулж дотор болон шүдний сурулжийн орой дээр ийм юм байгааг ерөөсө харж байгаагүй. Тэгэхээр ийм юм бид нар одоо үлдээгээд дутуу юмчлээд сувг дутуу ламдхаар хүндрэл үүсээд идэг байхгүй. Яагаад гэдэг юм бэ хэр тэр сувгийн нөгөө дутуу үлдээс хэсэг чи эднэр ингээд амьд хөвөрөл байгаад идэг учраас ийм байгаа. Улан бүр үрчих нэртэй тий. За тэгчээд сувгаа сайхан ариутгаж цэвэрлэхний дараа бид нар мэдээж ирэх сувгийн ламп дүүргэгчийг хэрэгэлдэг. За энэ систем B гээд бас Америкийн яг Сайбро нэндигийн юу энийг би нөгөө Японд ирсэн Америк эмчээсэл сурсан аргууд яалтч энэ аппаратыг авандаа гэсээр хага зориод авсан. Тэгээ энэ бол бидний ажлыг айгүй хөнгөвчлөдг нөгөө олон дахин 3-4 ирэлтээр эмчилдэг сувгийн эмчилгч бид нар 2 цагт нэг удаагаар эмчилээд идэг чинь энэтэй холбоотой. Тэгэхээр энийг бол найдвартай дүүрдэг халуун таслагч аппарат байгаа юм. А жишээл одоо танд дэр сувгийн эмчилгээ хийхэд нэг л очиад болох юм байна тийм. 3-4 дахин ирэх шаардлагатай юм байна. Шүдний сурвалжийн оройноос идээд шүүдэс гараад ломтход цаад болохгүй байх юм бол бид нэг ирэлтээр хийчдэг. Тийм тэрүүгээр маш их давуу талтай хүний одоо цаг хугацааг хэмнэнсэн тийм. Тэгээд энүүгээрээ бас ингээд дүүрдэг халуун гута перч гэж ярьдээ сувгийн ломб энүүгээрээ гарч идэг. Ийм гой гой багжууд байгаа. Thank you.